Потенциал тэгш M цэгийг дайрдаг морийг олоо. За, эхлээд энэ интегралаа бод. Потенциал тэгш. Тэгвэл dy тэнцүү синус x-ээс хасах нь синус 3x dx потенциал тэгш. Энд дээр хоёр талаас нь интеграл авчих юм болвол бид нарт y тэнцүү, за, синусын их функц чинь хасах косинус x хасах хасахын нэмэх болоод энд 3-ны 1 синус гэнэ косинус 3x болно гэсэн. Нэмэх нь c. Одоо хэдүүлээ c-г нь олъё. C-г олохын тулд m цэгийг олно. X-ийн оронд 3-ны p-г орлуулахад хасах 3-ны 1-тэй тэнцнэ гэсэн. Тэгвэл хасах косинус 3-ны p дээр нэмэх нь 3-ны 1-ийг үрждэг нь косинус 3-ыг үрждэг нь 3-ны p нэмэх нь c тэнцүү хасах 3-ны 1 гэсэн. За, ингээд косинус 3-ны p гэдэг чинь косинус 60 градус нэмэх нь 3-ны 1, энэ хоёр хоорондоо оруулахаар косинус t буюу 180 градус нэмэх нь c тэнцүү хасах 3-ны 1. За, косинус 60 градус 2-ны 1 байдаг. Хасах 2-ны 1 дээр нэмэх нь 3-ны 1-ийг үржинэ. Косинус 180 градус чинь хасах 1 байдаг. Нэмэх нь c тэнцүү хасах 3-ны 1. За, ингээ бодохоор хасах 2-ны 1-ээс хасах нь 3-ны 1 нэмэх нь c тэнцүү хасах 3-ны 1. Ингээд c тэнцүү хасах 2-ны 1 гэсэн үг. Хасах нь нэмэх 2-ны 1 гэсэн. За, ингээд бидний функц маань y тэнцүү. За, энд нэмэгдэхүүний байрыг соличих. 3-ны 1-ийг үрждэг нь косинус 3x хасах нь болгоод нэг хойно бичээ, косинус x нэмэх нь 2-ны 1 буюу бидний хариулт B хариулт байна.